Эхний ээлжинд жорыг, жорын систем эзэмжүүлэхээр одоо ингэж эхэлсэн байгаа. Цаашдаа хувийн хвшлийн эмнэлгийг улсын эмнэлэг рүү явуулна. За жорын системийг бид нар улсын хэмжээнд нэвтрүүлээд өнөөдрийн байдлаар яг бодит горимн дээр одоо хичнээн хүнд жор өчгч जैन, хинд бичж जैन, ямар юм бичж जैन, тэрийг хаанаас авж जैन, хэдэн дүгүүргээр авж जैन гэдгийг бүгднгийн цагтаа, минутаа, секундтаа, цаг мөч өрөөр нь хяналтаа тавих, харах бололцоотой болцсон ийм систем нь ингээд ажиллаад улсын хэмжээнд нэвтрээд ингээд явж байна. Одоо дэлгэцэн дүүгээр явал би улсын хэмжээнд одоо энэ 6 дугаар сард одоо энд гараад ирсэн байна. Улсын өнөөдөр 6 сарын 30 сарын сүүлийн өдөр улсын хэмжээнд энэ 6 сард 254 мянган иргэн 1742 эмчээр үйлчлүүлж 449 мянган жор бичүүлж үүнээс 286 мянган жорыг нь худалдаа авалтыг хийсэн байна. Энэхүү худалдаа авалтыг бид нар өдрөөр нь харуул 6 сарын 1 амралтын өдөр байсан 23 хагасаа бүтэнсэн. Ингээд 6 сарын 4-өөс эхэлж ингээд жор бичлт маань эхэлж хүмүүс худалдан авч ингээд ёсороод өнөөдөр 29:30 гэхэд ингээд жор худалдаа авалт маань ингээд буурсан юм шинжтэй. Энийг өдөр бүрээр нь харж чадж जैन. Эмийн санд ус өрөөрэ өрхийн эмнэлэг даатгуулагч тус өрөөрэ бид нар цаг минутаар нь харна. За одоо ингээд эхний энэ юм зураг дээрээ сарахад сарын эхний өдрүүд маш их ачаалттай байна тийм үү? Тий. За сарын эхний өдрүүдэд маш их ачаал аваад өрхийн эмнэлэг дээрээ ч ачаал аваад эмийн санд дээрээ ч ачаал аваад байгаа. Энэ утгаараа сарын эхэндээ сарынхаа төсвийг бүгднийг дуусгачаа. За тэгэхээр энэ дээр би зүгээр тодорхой жишээ харуулъя. Бид нар бас ард иргэдээс ирсэн гомлын дагуу Орхон аймагт орж ажилласан байгаа. Орхон аймгийн 6 сарын байдал ингэж харагдаж. Зөвөрөлөл 6 сарын 4-нд манай орхоныхан маань цөмөрөө өрхийн эмнэлэг дээр очиж жороо бичүүлээд цөмөрөө 4-5-ны өдөр эмийн сандар очиод эмээ автсан. Бусад өдрүүдэд нь ингээд харах юм бол ерөөсөө ингээд бичүүлсэн авсан асуудал байхгүй. Тэгэхээр бид нар сонголт нь байна. Бид нар сарын эхэнд бөөнөрөө очиж одоо очролж эмээ авах уу? Айл эсвэл сарынхаа туршид яваад одоо эмээ авах болцоо маань ингээд нэг чинь. Жишээлбэл би Архангай аймгийг гаргаад ирэл. 6 сарын 4-өөс өнөөдөр 6 сарын 29-ны хүртэл Архангай аймгийн худалдаа авалт маань ингээд явж байна. Сарын эхэндээ явж байна. 7 хоногийн эхэнд бас ачаал гардаг. Ингээд жигд ингээд харахад явж. Тэгэхээр энэ бүх байдлыг бид нар одоо бол бодит горим дээр аль сараараа гэдгээрээ чарна. Одоо хүмүүс дээр шүүл би сарын сонгоод 2018 оны 5 дугаар сарыг харах юм бол 5 дугаар сарын тархалт нь энэ. Тэгэхээр одоо бид бол зохион байгуулалтын арга хэмжээ аваад өөрсдийнхөө цагийг зөв зохион байгуулад явах юм бол ойчрохгүйгээр одоо эмээ авах юм болцоо бол ингээд үсэд байна. Эвнийг бид нар захимаар бас ингээд бүрэн дүүрэн хянаад яваад байгаа гэдэг эндээс би ингээд та бүхэнд хэлж байгаа. Тэгээ дахиад хэлэхэд тухайн эмийн сан бүрээр, тухайн иргэн бүрээр одоо жор бичсэн өрхийн эмч нэг тус бүрээр, эрүүл мэндийн өрхийн эрүүл мэндийн төв тус бүрээр нь бид нар энэ бүх мэдээллийг аваад хараад одоо ингээд хянаад яваад байх. Хамгийн гол нь үүнийгээ бид нар яг бодит горим дээр яг секундын дотор одоо хаана юу болж байна? Баяулгийн аймгийн одоо Улаан хос суман дээр хэн жор бичүүлв? Тэрийг авч чадах нь уу, чадахгүй нь уу? Тэнд байгаа эмийн санд төсөв байна уу, байхгүй юу? Гэсэн энэ бүх ямыг бид нар эндээсээ нэгдсэн удирдлагаар хянаад яваад байх юм болцоотой. Ийм систем маань ингээд бүрдээд ажиллаад ингээд явж байгаа. За хамгийн гол нь одоо хүмүүсийн жишээлбэл зан үйл гэх юм уу те хиднээс хидний хооронд ингэж их ачаал үүсдэггүй гэдэг мэдээллийг нэг ясанда та бүхэн нэгтгээд авчжээ. А хүмүүс өөрсдөө иргэд одоо хандахтаа яг одоо энэ ачааллыг тооцчих хандах тэр боломжийг нь яаж олох вэ? Яг л сурсан зан гараад 6 сарын 1-ний ч юм уу 7 сарын 1-ний өдөр өрхийн эмнэлэг дээр очирлоод байх уу цаашдаа? За очирлоод байгаа шалтгаан маань үндсэндээ тухайн одоо эмийн санд нь байгаа даатгал одоо тухайн сард тухайн эмийн санд төсөвлөгдсөн одоо даатгалтай хөнгөлтөө болох эмийн төсөв маань дууснаа. Энэхүү эмийн маань төсөв дуусхасаа өмнө дуусгах гэдэг учраас хурдхан шиг өрхийн эмчлэгчдэр очоод жороо хурдан бичүүлээд хурдхан шиг эмийн сандэр очоод эмийн авья гэсэн юм сэтгэхүүн ингэдэг байгаад байна. Тэгэхээр энийг сэтгэхүүхээс илүү энэ одоогийн нөхцөл байдал ерөөсөө л энэ юм. Үүнийг бид нар цаашид залруулахын тулд ямар арга хэмжээ авах ёстой вэ гэдгийг одоо сүүлийн 2-3 сарын турш судаллаа. Энэ дээр нь одоо ингээд шинжилгээг нь хийлээ. Үндсэндээ Улаанбаатар хотын хэмжээнд бол төсвийн дутагдал гэсэн асуудал бол алга. Яг гэвэл тухайн энэ жилд энэ жилийн хувьд гэвэл 29 тэрбум төгрөгийг бид нар эмийн үнийн өнгөлтөнд олохоор төсөвлөгдөж улсын хурлаар баталсан. Үүнийхээ 16 тэрбум төгрөгийг Улаанбаатар хотын эмийн сангууд хуваарьсан байна. 13 тэрбум төгрөгийг бид нар орон нутгад хуваарьсан байна. Орон нутгад тээр яг асуудал гарч байна гэвэл орон нутгад тээр хуваарлагдсан мөнгө маань өөрөө үндсэндээ багван гэдэг нь бол тодорхой болж байна. Тэгэхээр бид нар орон нутгад төр төсвийг нэмэгдүүлэх арга хэмжээг сая өнгөрсөн эрүүл мэндийн даатгалын үндсэн зөвлөлийн хурлаар шийдвэрлээд үндсэндээ Улаанбаатар нийслэл орон нутгийн хоёр нийлбэр түнгээрээ одоо 16 тэрбум байхаар ингээд төсвийн нэмэгдлийг бид нар хийж өглөө. Хоёрдугаарт нь эмийн бас
чагсаалтыг шинчилж баталсан урал эрх зүйн хүрээнд. Энийг яагаад батлаад байна вэ гэвэл бас ингээд судалгаад гаргаад ингээд ирэнгүүт үндсэндээ 2017 оны гүйцэтгэлээр аваад үзэхлээр тавхан төрлийн иминд манай эрүүл мэндийн даатгалын сангийн нөгөө 29 дөрөвөн чинь 50% зарцуулагдсан байд. Гэтэл тэр таван төрлийн имин дотор нь зайлшгүй шаардлагатай одоо амин чухал биш тийм 2-3 төрлийн им байж ахчихэд. Өөрөлдвөл амин чухал хүмүүсийн заавал авах шаардлагатай байнгын авдаг ийм хүмүүсийн аваад байгаа имин өөрө шаардлагатай бус амин чухал бус имийн төсөв рүүгээ яваад байна гэсэн юм одоо зүйл байсан. За тэгэхэд энэ имийн чагсалт маань өөрөө бас 2016 оны 3 сард батлагдсанаас хойш өнөөдрийг хүртэл шинжлэгдээгүй. Түүнээс шалтгаалж одоо хөнгөлөх хөвмжээнд дээр ч гэсэн асуудал байна. А мөн имийн өнийхэн дээд хязгаар дээр ч асуудал байна. Тэгэхээр энэ бүгдийг цогцоор нь шийдээд имийн чагсалтыг шинжилж баталсан байна. Энэ хүү имийн чагсалтыг шинжилж баталснараа одоо дийлэнх буюу одоо манай имийн өний хөнгөлт авдаг одоо даатгуулагч иргэдийн 70 гаруй хувь нь 0-5 насны 50-50 насны хүмүүс байдаг. А 0-50 насны ахмадууд маань болохоор 58% эзэлдэг. 58%. Тэгэхээр бид нар бодлогоор энэ дүр зэсхийн бодлогоор засгийн газрын мөрөөдлөр тусныхаа хувьч тэр эдгээр насны хүмүүст зориулсан зөнхлөн одоо тохиолдох хувьч эдгээр нь хэрэглээд байгаа тэр им тариан дээр нь имүүд дээр нь бид нар одоо хөнгөлтийн хөмжийг зохистой хэлбэрээр тавьж өгсөн. Имийнх нь нэр төрлийг нэмж өгсөн. А нэг зарчим нь тухайн өмнө хөнгөлжсэн хувь хэмжээг бид нар буулгахыг үл зориогөө. Тэрийг бол байгаад ингээд явсан гэсэн үг. Тэгэхээр даатгалтай хамгийн их харьцдаг, даатгалаас хамгийн их авдаг ийм авах шаардлагатай бүлгийн хүмүүст очдог имийн нэр төрөл нэмэгдсэн. Аа тэдгээр хүмүүст олгодог хөнгөлөх хөвмжөнд зохистой болсон. Үүний хувьд бид нар хөнгөлөх хөвмжөнд дээр нь одоо бодлогоор энийг хийж өгсөн гэсэн үг. За төсвийг нэмэгдүүлсэн, чагсаалтаа шинчилж одоо бодлогоо оруулж өгсөн. Үүн дээр нэмээд бид нар түрүү тайлбарлаад ярьсан хяналтын тогтолцоогоо сайжруулсан. Өөрөлдвөл одоо хин нэгэн хурамчар жор бич, хурамчаар ашиглаад авах эсвэл жор бичүүлсэн байх хугацаанд дахиж дөрөгийг бичүүлж авах болцоо байхгүй бүх юм хаагдсан. Бүх юм бүртгэлтэй уул мөртөө явж байгаа гэсэн үг. Дээр нэмээд дөрөвдүгээрт нь бид нар жор бичлэлт буюу өрхийн эмч нарын эрүүл мэндийн төвд төр одоо стандартаа мөртгийг бид нар 6 сарын 15-наас эхлээ шаардаад эхэлсэн байгаа. Энэ маань явж байгаа. 7 сарын 2-наас одоо хүмүүс маань жор бичүүлэх гээд очиход энэ хооронд очиог бол очиход стандартыг баримтлана. Үүнд бол батлагдсан Монгол улсад мөрдөж байгаа стандартаар эмч 15 минутын дорш үзлэгээ хийх ёстой. 15 минутанд үзлэгийг хийж оншлоод, оншлогоо гаргаад, оншоо тавиад, оншлоо таарсан жороо бичээд тухайн тэр жорын дагуу бичгдсэн имийг одоо нийцэл, сайн муу тал одоо бүхий л имийн сайн зөвлөөд хилээд яриад ингээд гарах ёстой. Тэгэхээр гоочин одоо төрөний орхон аймгийн шиг би харуулсан 30,000 хүн 6 сарын 4-нд жор бичүүлээд 2,400 хүн имий авсан байсан. Өөрөлдвөл зөвхөн нэг өдөр дотор тэр хүмүүс бүгд ингээд явцсан. А гэтэл одоо тэр орхон аймагт байгаа өрхийн имлгүүд нь 15 минутаа баримталж жороо бичнэ. Тэгэхээр бол нэг өдөр бол олон өчгт боломжгүй. Тийм болохоор өрхийн эрүүл мэндийн төвд за өрхийн эрүүл мэндээр байнга үйлчлүүлж жороо бичүүлдэг хүмүүс маань холбоо бариад цагаа товлоод өөрсдийнхөө цаг нарыг ч гэсэн товлоод ингээд явах юм бол имийн сондрох төсөн маань дуусахгүй. Ягаад гэвэл жор бичигдээгүй учраас тэнд дуусахгүй. Имийн сангийн төсөв өдөр тодорхой хэмжээнд нэмсэн. Тэгэхээр цагаа төлөвлөөд төлөвлөсөн цагтаа очиод хүлээгдэлгүйгээр 15 минутын хугацаанд жороо бичүүлээд ойролцоо имийн сангаасаа очиод авахд 10 минут шаардлагатай. Тэгээд үндсэндээ 30 минутын дотор иргэн маань өөрийн хүссэн жороо бичүүлээд уншаа тавилаад имийн авахын болцоо үүссэн байна. Тэгэхээр энэ дөрвөн цогц арга хэмжээ бид нар бол энэ 3 сарын хугацаанд ингэж авч хэрэгжүүллээ. Үүний үр дүнд даатгуулагч иргэд маань одоо өөртөө шаардлагатай тэр цаг мөчтөө эмээр өрхийн имлэгээр эмээ өчүүлж эмийн сангаасаа эмээ авах нөхцөл болцоо үүсэж байгаа гэж ингэж хэлж байна. Өөрөөр хэлбэл эмээ авахын тулд хөнгөлтөө эмээ авахын тулд өрхийн имлэгдээсээ цаг авдаг болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэрийг яаж холбох? Одоо жишээлбэл хөнгөлтөө эмийг дандаа ахмад настай 50-аас дээш настай таасаа хэлээ ийм хүмүүс авдаг. Тэр хүмүүс магадгүй онлайнаар бүртгүүлж чадахгүй байх. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын байгууллага цаашдаа өрхийн имлэгтэйгээ маш ойрхон дотн холбоотой ажиллахыг хүсэж байгаа. Энэ жилээс бид нар бол дөрвөн төрлийн үйлчлэгэн дээр л одоо бид нар хамтарч ажиллах юм одоо болцоо үүсэж байгаа. Цаашдаа бол илүү одоо олон төрлөөр хамтарч ажиллахыг хүсэж байгаа. За өрхийн имлэг маань манайтай нэгд харьцуулах учраас бид нар өрхийн эрүүл мэндийн төвд өрхийн эмч нар дээр тэг инг гэдэг одоо шууд харьцах болцоо манад алга. Гэхдээ бид нар эрүүл мэндийн даатгалын салбарт байгаагийн хувьд бид нар салбарынхаа хэмжээнд бодлогоор энэ асуудлыг яриад одоо хэвшүүлээд явж байна. Өрхийн имлэг маань өөртөө байнга
өөрөөр нь банк үйлчлүүлдэг, жор бичдэг, өөрсдийнх нь хяналт нь байдаг тэдгээр хүмүүсийг одоо тэр хүмүүсийнхээ цаг нар өөрсдийнхөө чинь цаг ажлынхаа одоо ачаалал бодож одоо ямар нэг хэмжээгээр энэ цаг авдаг, харилцан юм а тохирдог, хин нэг нэг хүлээлгэхгүй байдаг энэ цагийн систем руу орох хэрэгтэй. Үүнийг зохицуулдаг. Энэ зохицуултыг хийснээр тухайн өрхийн эмнэлэг тухайн өдөр манай дээр хичнээн хүн ирэх вэ гэдгийг мэднэ. За гинтийн шаардлагаар ирж байгаа хүмүүсээ хүлээж авах. Гэхдээ байнга бид нартай харилцдаг хүмүүсээ өөрөө зохион байгуулцгаар ачаалал нь нураа гайгуулна. Байнга үйлчлүүлж байгаа хүмүүс гэсэн өрхийн эмнэлгийн үүдэнд очиод 5-6 цагаас эхэлж очирлоод өдөржингөө очирлоод эмээ авах шаардлага байхгүй, эмчтэй үзүүлэх шаардлага байхгүй. Цагаа аваад явах хэрэгтэй. Үүн лөө бол бид нар хэзээний цагт очино. Үнийг бид нар зохион байгуулалтаа үр дүнд гарна гэж болгож. Хүмүүсийн бас хамгийн их сонирхдаг хүлээдэг зүйл бол одоо өндөр өртөгтэй эмчилгээ гэж байдаг шүү дээ, тийм ээ. Үнийн эрүүл мэндийн даатгалаас одоо яаж зохицуултууд нь өөрчлөгдөж байгаа бас нэлээд их хүлээлттэй байсан. За өнгөрсөн 7 хоногт болсон эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлийн урлаар олон асуулт шийдсэний нэг нь энэ жагсаалт байсан. Амун энэ сайн дэйн асуудаг өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ төвөм шаардлагатай эмнэлгийн хэрэгслийн одоо жагсаалт болон журмыг шинчилж батлсан байгаа. Энэ маань 7 сарын 16-наас хэрэгжинэ. А зарим нэг зүйл заалтууд өсвөтэй уялдаад 2019 оноос хэрэгжинэ. Өнгөрсөн 2017 онд 18,000 орчим иргэн даатгуулагч иргэн өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ даатгалаас авсан байгаа. Үүнд нь бид нар 30 орчим дарамт дөрөв зарцуулсан. А хамгийн өндөр одоо нэг хүн дээр авсан одоо өндөр өртөгтэй тусламж үйлчилгээний мөнгөн дүн нь 101 сая төгрөгийг нэг хүүхэд бол ингээд авсан байгаа. Одоо заашгүй хийгд арсны одоо хагалгаан дээр авсан байгаа гэчээ. Ингээд эрүүл мэндийн даатгалын самбар нэг иргэнд бол тухайн жилд 2 саяар хязгаарлалт тавьж ингэж байдаг үйлчилдэг хэдий ч гэсэн заашгүй шаардлагатай өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ хийдэг одоо гадагшаа явах шаардлагатай гэдэг ч юм тийм биш. Монголдо тэдгээр иргэдэг бид нар тэр өндөр өртөгтэй тусламж үйлчилгээнд бид нар эрүүл мэндийн даатгалын сангаас 75% нь хариуцаад даатгуулагч иргэн өөр 25% төлөөд явуулахар энэ одоо тусламж үйлчилгээ маань ингээд хэрэгжээд явж байгаа. Бид нар саяны энэ журмаар бол одоо хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд одоо хүчин чадал бүхий эрүүл мэндийн байгууллагуудыг энэ өндөр өртөгтэй хагалгааг хийх одоо болцоог нээж өгч төсөвнөөс хуваарлж тавьж өгсөн байгаа. Журмаараа шийдж өгсөн байгаа. За мөн төвчлэн зарим нэг орхигдсон байсан одоо эмнэлгийн хэрэгсэл зарим нэг орхигдсон байсан хагалгаа бид нар энэ өндөр өртөгтэй журам дотор шалтан дотор оруулж ингэ шийдч гсэн. Тэгэхээр энэ журам маань 2017 энэ оны 7 сарын 16-ны сэхэл хэрэгжинэ. Зарим нэг одоо төсөвтэй холбоотой зүйл заалтууд нь 2019 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд явахаар ингэж байна. Тэгэхээр саяны одоо өндөр өртөгтэй эмчилгээ за хөнгөлтэй юмгээд ер нь бол төсөв гайгүй байна гэж төсөв одоо дутагдал бол байхгүй гэж таасаа хэлсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо даатгалын сангийн хөрөнгө орлого жишээлбэл энэ он гарснаас хойш ер нь одоо ямар үнэ нэмэгдсэн нь? За эрүүл мэндийн даатгалын байгууллага 18 оны 1 сарын 1-ээс нийгмийн даатгалаас тусгаарлж одоо хөрөнгө мөнгөө салгаж авсан байгаа. 444 тэрбум төгрөгийн одоо харилцаг хадгаламжийн үлдэгдэл, үүн дээр 331 тэрбум төгрөгийн засгийн газрын бонд гээд 475 тэрбум төгрөг хүлээж авсан. За өнөөдрийн 5 сарын эцсийн байдлаарх манай орлогын төлөвлөгөө маань 102 хувиар биелэлцсэн явж байна улсын хэмжээнд. А манай одоо харилцаг дансан дээр 500 тэрбум төгрөг тэ болсон байна. Бид нар өөрөвлөлт нөгөө 475 тэрбум төгрөгтэй оны ихэнд байсан бол өнөөдөр одоо 25 тэрбум төгрөгөөр өсөж 500 тэрбум төгрөгтэй байна. Бид нар энэ хугацаанд орлогооч биелүүлээ. А зарлагаач гэсэн бид нар сарынхаа хуурийн дагуу төсөөлөгдсөн батлагдсан төсвийн хуурайнд бид нар бүх зардлыг олгож ингээд санхүүжүүлээд ингээд явж байна. Өөрөвлөлт эрүүл мэндийн даатгалын сан одоо орлого зарлагын хувьд бол үйл ажиллагаа бол төлөвлөсөн ёсоор одоо амжилттай явж байна гэж ойлгож байна. За танд баярлалаа. За ярилцсан нэвтрүүлэг үргэлжлүүлж байгаа зөвчтэй.